Сонгуулийн тухай хуулийн яг нэг заалтыг дийлэнх нь зөрчсөн гэж байгаа. Энгийнээр тайлбарлах юм бол насанд хүрээгүй хүүхдээр өөрийгөө дэмжүүлж гар үсэг зурсан дүүргийн сонгуулийн хорооны хийсэн шалгалтаа тогтоовчээ. Тэдний тооцсон хариуцлага нь харин тодорхой. За нийслэлийн сонгуулийн хороо 19 материал хүний материалыг нэг үрчлэн авч үзэж дүүргээс ирсэн сонгуулийн шалгасан дүндтэй одоо нягтлан шалгасан. Энэ явцад сонгуулийн тухай хуулийн 158 дугаар зүйл заасан зөрчлүүд бүх хүн дээр илэрсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол насанд хүрээгүй хүнээр гарын үсэг зурулсан, нэг хүн гэр бүлийнхнээ төлөөлсөн, зарим тохиолдолд огт байхгүй хүнээр гарын үсэг зурулсан, хуурамчаар зурсан ийм зөрчлүүд хүм болгон дээр гарсан учраас нийт 19 бие даа нэр дэвшигчийг бүгдийг нь бүртгэхээс татгалцсан. Би даагч нарын эрхийг маш ноцтойгоор үндэслэгүүгээр зөрчиж байна. Харин эрх баригчид улс төрийн хүчин хуулийг гуйл болгож байна. Өөрсдийн сонгуульд ялуулах гэсэн муу арга хэрэгжилчихлээ гэх мэтэр бухимдах хүмүүс нийслэлийн цаг даргын хамгийн газрын байрны үүдэн цөөнгүй байлаа. Монголын ногоо намын дараа хоолоогоо сөөтл хашгирч хэвлийн тиш хандаж байсан юм аа. Тэгээ 19-ний 11-ийнх 2 хүн ямар ч байсан багтгал ёстой байхгүй. Тэгэхээр магдлын ондоор математик загварчаа утгатлах хэд 2 хүн энэ тэнцэх ёстой. Тэгэхэд бол энэ чинь Бабрын хэлээр тоом ууддаг байхгүй нь усуд. Ядхтай хоёр хүнийг оруулах 19 19-ийн унагч шít. Эний варагч нэхэр чинь улаан цан лөөр өгч шít. Нийслэлийн сонгуулийн хорооны хувь шийдвэрээ гаргасан хуулийн дагуу бие дааж нэр дэвшгэр хүсэлтэд ирүүлж байсан хүмүүс харьяалын дагуу шүүхэд хандах эрх нь нээлттэй. Энэ удаагийн хотын сонгууль бие даагчгүй болох нь тодорхой болж байна. Энэ нь хуулийн хүрээнд гэдэг тайлбарыг нийслэлийн сонгуулийн хорооноос өгч байгаа юм аа.